Одоо хөдөлсөн хэвээрээ наадлаар нь бүжин гэдэг үрээ үргэсэн зээрийн янзах шиг үнэн зэвүүхэн үрээ багч нэ. За уралдаад байгаа цаадлын бүжин гэдэг үрээ. Гэхдээ ер нь хөнгөхөн сэнсхэн өөртөө одоо ямар ч тэр байхгүй, дүүрэн одоо хоолтой, байран хоолтой гэдсэн хөдлөөгүй бүтэн хөлөстэй байгаа. Өнөөдрийн бэрц ингээл нааданд хоёр үрээ одоо ээлжин таарсан одоо төрүүлэндээ. За бор үрээг ахиад одоо шалбарч аваачаад хээр хүрээний одоо зөв талаар нь залгасан. За базар хүрийн нэм зогтё. Цогцайхны хурдан хээр гэдэг үрээ энэ гараад ирсэн. Унагийн их насны морин. За үн дэлхийн дээд гиннесийн амжилтанд бүртгүүлэх 4249 мөрний уралдааны хангайн бүсэд түрүүлсэн. 14 оны Отхойдын шиг нааданд түрүүлсэн. За сүүлд 16 онд одоо дүнжин гаруйн урд уралдаан түрүү магнаад уралдалсан. 13 оны Өвөрхангай аймагт зохион байгуулагдсан түүхэнд мөнхөрсөн төрийн хөлгүүдэн шиг нааданд түрүүлсэн. Алдарт алаг уулын хар мөрний унаган эзэн Базар хүрийн нэм зогт гэдэг хүн бол одоо энэ Дорнод аймгийн Дэшбол сумын Сэвсүүл жирахын багийн одоо уугуул. За түүний үе цогцойхны хурдан хэрвээ аман хүзүүн дээр хүүхэд нь наашаа хараад байгаа хүүхэд ахиад хөдлөгөндөө. За өнгөн дээр юм бол одоо бүжинбор гэдэг үрээ одоо гарч ирсэн. За бор үрээ бол одоо Баян-Уулынхаа бүсийн уралдаанд 3 уралдалчаад ирсэн. За хээр үрээг одоо шалбарч аваачаад ахиад хөдлөгсөн. За хоёр үрээ одоо яг хэдтэй яваад байна. Яг дүүрэн 50 55 та яваад байгаа үрээнүүд үү шүү. 50 милийн гарантай айл одоо торлоод байгаа үрээ байна да. За бор үрээ одоо цаадлаар нь хошуу хөлгөөд байгаа да. За ингээд Дорнод аймгийн Дашбалбар сумнаа зохион байгуулагч аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан жоохон яваад л байгаарай. Дорнод аймгийн Дашбалбар сумын Сэвсүүл жирахын багийн сумын алдарт байж Батмөнхийн Батуйгийн хурдан бүжин бор хүүхдийн дөрөөгөр хөтөлсөн хэвээрээ бүтэн биеэрээ гарч ирлээ. За сүүл нь их үеэнээсээ хөндийн юм да. Биерэн зүйлтэй бор үрээ одоо яг үзүүр дээр хөндийрч байгаа юм байна. Базар үрийн нэм зогтын хөө цогцойхны хурдан хэвээрээ аман хүзүүн дээр одоо гараад ирсэн. За ингээд одоо Сэвсүүл жирахын багаас энэ үдийн бэр цангал нааданд хоёр мөрөн зөөлөн ер нь сэнсэртэл орлоо та. За сумын алдарт туяас Батмөнхийн Батуйгийн хурдан бүжин бор үрээ аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяргийн гуравт уралдсан бол зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд нь түмнийхэн алтан жолоо хөргүүллээ.